Үндэсний геологийн аль байгуулах талаар олон жил уул уурхайн салбарт энэ Монгол улсын уул уурхайн салбарын одоо нэлээд томоохон шаардлагатай ийм урсгал үйл ажиллагааны одоо нэгж болж байгуулах талаар олон жил яригдж, олон жил төлөвлөгдсөн боловч одоо энэ удаа орж ирж байна. Ерөн сая оюуны ордын сайд хэлсэн өмнө нь бол геологийн аль байсан, геологийн хүрээлэнтэй институттэй байсан. Геологийн аль юу хийдгийм бэ гэхээр одоо өнөөдөр манайх геолог уул уурхайн яамтай, ашт малтамлын хэрэглэх газартай, за мөн олон одоо бүтц бүрэлдэхүүнтэй одоогийн яригдж байгаа нэгжүүд мөн одоо байгуулагч ажиллаж байгаа. А гэтэл ашт малтамлын хэрэглэх газрын үйл ажиллагааны чиглэлийг харахаар ерөнхийдөө л нэг одоо төлөвлөгөө бүртгэсэн, гүйцэтгэл хянсан ийм бүртгэлийн чиглэлтэй ажиллаж байгаа агентлаг. За уул уурхайн яам маань сүүлийн 30 жилийн турш ер нь эдийн засаг, ашиг орлого, санхүү мөнгөний үйл ажиллагаа, тийм төслүүдэд дэмжсэн ийм өрөөсгөл үйл ажиллагаанд автсан байгаа л да. Тэгэхээр өнөөдөр бол энэ геологийн бодлогын аль байгуулах энэ үйл ажиллагаан дээр энэ хилцүүлэг дээр геолог уул уурхайн яамны нэлээд томоохон аппарат орж ирж суух хэрэгтэй байсан байхгүй байна. Ер нь хилцүүлэгдэж байгаа уул уурхайн хата холбоотой, уул уурхайн эдийн засаг өргөжтэй холбоотой давхарцсан юм дээр ерөөсөө геолог уул уурхайн яамныхан хангалтгүй оролцож байна. Ялангуяа энэ геологийн одоо аль бол маш чухал аль ба. За геологийн аль байгуулагдсанаар Монгол улс ямар эрдэс баялагтай юм бэ? Монгол улсын эрдэс баялагууд хаагур тархсан юм бэ? Энэ дэлхийд байгаа минерал эрдэс баялагууд Монгол улсад хэдэн хувь орчим нөөцтэй байгаа? Энэ эрдэс баялагийнхаа бид нар одоо хэдэн хувийг ашиглачаад байна? Цаашдаа бид нар ямар эрдэс баялагуудыг эдийн засгийн эргэлтэнд оруулж болох юм? А мөн орд уурхай том жижиг дунд энийгээрээ одоо мөн хэрхэн ангилагдах юм? А ямар шаардлагатай өнөөдрийн одоо тулгамдсан одоо эрс хамгаалтанд авах эрс зөвлгүүд юу вэ? Нөөцөн шавхагдаж байгаа эрс зөвлгүүд юу вэ гэдэг энэ геолог уурхай ашт малтамлалтай холбоотой үүний нөөц болоод одоо ирээдүйн одоо ашиглах төлөвлөлт бүгд энэ геологийн албан дээр хийгдэх ёстой. А мөн Монгол улсын хэмжээнд хийгдэх бүхэн одоо энэ ашт малтамлын одоо зураглалын ажлууд одоо геолог уурхай албан дээр одоо томорсон жижигсэн ийм баг том масштабын хэлбэрүүдээр явагдаж улам одоо энэ хайгуул судалгааны ажлууд наривчлан хийгдэж бид нар өнөөдөр Монгол улс маань ямар хүү хэмжээний одоо эрдэс баялаг ашт малтамлын нөөцтэй юугаа ашигласан цаашид бид нар энэ одоо орчин үеийн энэ шинжилх ухааны ангилалд яаж хэрхэн хамруулж улмаар эрдэс баялагаа судлаж хуваарлаж зурлаж болох гэдэг ийм томоохон бодлогуудыг геологийн албан дээр хийгдэх юм аа. Тэгэхээр бид нар энийг хийхгүйгээр өмнөх одоо олон 50 жилийн турш бэлтгэгдсэн орд уурхайнуудаа ашигласаар хагаад өнөөдөр нэлээд бодлогогүй явагдсан. Уул уурхайн ашиглалт талдаа голчлоод одоо бэлтгэгдсэн хитэн цөөхөн ордуудаа ашиглаад ингээд өнөөдөр одоо цаашдаа манай уул уурхайн одоо байдал, шинжилх ухааны байдал, ерөөсөө одоо нөөц баялагийнхаа ер нь тодорхой бас байдалд байгаа. Тэгэхээр геологийн аял байгуулагдсанаа үнийг одоо системд оруулж одоо ямар геологийн одоо эрдэс баялагийн нөөцийн одоо ямар чиглэлүүдэд бид нар ихэл судалгаанд оруулах талаар томоохон одоо ийм зохион байгуулалттай одоо ийм алба үүсгэхэр болж байна л да. Тэгэхээр энэ алба маань одоо хичнээн ямар бүтц бүрэлдэхүүнтэй байгуулагдж гэнүү? Яам дээр бодвол уул уурхайн яам дээр байгуулагдж байгаа бах. Тэгэхээр хичнээн хүний бүрэлдэхүүнтэй ямар хүм мэрэгжлийн болсон үчиндээ ер нь бол геологийн албаны мэрэгжлийн болсон үчин бол хангалттай. Өмнөх одоо олон жилийн турш нэлээд сайн бэлтгэгдсэн одоо нэлээд туршлагатай мэрэгжлийн ийм геологчд Монгол улсад байдаг. Эмэгтэйч үүсч олон байдаг. Одоо өндөр боловсралтай доктор, профессор эмэгтэйчүүд, геологч эмэгтэйчүүд бас нэлээд байдаг ийм салбар байгаа. Тэгэхээр энэ ямар бүрэлдэхүүнтэй байгуулагдж байна вэ? Энэ дээр бас мэрэгжлтнүүдийн одоо туршлага мэдлэг боловсралыг одоо ямар хөө шалгуураар тэр албан дээр оруулах гэж байгаа вэ? А улсын төсөв мөнгөнд одоо ялбан. За хэн хариулах вэ? За мөнх төр дараа. За уулархан онд төр яа мөхтөр гарамж гүшин асуултанд хариулъя. За үндэсний геологийн аль байгуулсан бол эхний ээлжинд 68 он өвөрлөлтөнтэйгээ үйл ажиллагаа явуулна. А бүтц чигүүргүүд бол мэдээж эргэнэл геологийн судалгаа, эрс байлгын судалгаа болон гидр геологийн судалгаа, геологи эдийн засгийн судалгааны сектор болон эрс байлгын мэдээллийн технологийн сектор гэсэн үндсийн бүтц бүрэлдэхүүнтэй ажиллана. За төсөвт бол хөрөнгө оруулалтуудыг бол нэг бүрчлэн суулгаад өгсөн байгаа. Хөрөнгө оруулалт ус болгоо. За орсгол зардлыг бол төрөнчний хэлсэнчлэн одоо байгаа байгууллагын чигүүр бүтцэн байгуултыг бол зохион байгуулах замаар хийж байгаас бол нэмэлтээр бол орсгол зардал бол цалингийн зам бол шаардлагагүй байгаа. За.
мэрэгжлийн боловсон хүчний бодлого та нар яах юм гээд байна шүү дээ. Эцэг төрийн нарийн бичгийн дарга нар найцсан. Агентлагийн дарга нар. За ажлын хэсгийн микрофоныг нэг. Болсон хүчний 50 төс шаардлагын хувьд бол төр албаны тухай хуулиар ер нь үндсэн эдийн албанд ажиллах ихэнх албан багш нар бол төрийн захиргааны албан багш нар бол байна. За 50 төс шаардлага бол төрийн захиргааны албан багш тавигдах энэ шаардлага өрөнд болсон хүчнийг бол боловсны бүрэлдэхүүн үү шийдвэрлэнэ. Мэдээж бол мэрэгжлийн болсон хүчнүүдийг ихэнх нь татаж оролцуулна гэсэн юм зөвхөн байгуултаа байна. За баярлалаа. Хоёрдын сайд энэ сайд дэд сайд төрийн нарийн бичгийн дарга агентлагийн дарга нар хаана өгнө гэдэг энэ гишүүдээс шаардлага тавиад байна шүү дээ. Бид нарыг байж аж бид нар асуулт асуумаар байна гэдэг. Та энэ дэр нэг хариулт хэлэх үү? За хин гарамж өгшөнд тодруулъя. Энэ геологийн албан дотор одоо энэ газрын тосны хэрэг эрхлэх газар гэх мэт агентлагуудаа нэгтгэдэг нь ямар учиртай юм? За геологийн төв лаборатори бол орж олно. Геологийн албанд орох хэвээр. Харин энэ чиглэлийн одоо мэдээлэл технологийн алба байж болно. Одоо өшөө харин геологийн зураглалын албуудыг энэ дээр нэмж оруулах юм шаарлалтай байгаа. Тэгээ ер нь ийм чухал улс орны маань өнөөдөр одоо эдийн засгийн одоо хамгийн гол тулгуур болж байгаа геолог уулуурхаан салбарын томоохон асуудлыг ярьж хахад ганцхан хүн орж ирчээд ингээд улсын их хурл дээр суужаад энэ бол хангалтгүй хариуцлагагүй байна. Ер нь үл тоож байгаа улсын их хурлын геолог уулуурхаан юм. Энэ ямар учиртай юм бэ? Бодлого ийм том асуудал орж ирж байна. Бодлого зөв танилцуулаад геологийн алб гэдэг энэ чухал одоо нэгжийг бид нар үндснийг ойлгуулж явах хэрэгтэй шүү дээ. Ямар чухал шаардлагатай байгаа гэдгийг. За хоёрдын сайд нэмж яг байна гисүүд. Нэмж тодруулаач гэж тод юу гэсэн юм шүү. За мөнх төр дарга нэмж харуулх юм уу тий. За. За гарамж өгшин асуултанд хариулъя. Газрын тосны одоо бол ашигтмал хуу газрын тосны газар гэсэн агентлаг ажиллаж байгаа. Газрын тосны чиг үүргүүд бол агентлаг дээр хэвээр үлдэнэ. А газрын тосны суур судалгаа буюу судалгааны ажлууд нь бол геологийн албан дээр очно гэсэн. Ийм юу таваа бүтсэх юм байлтай байгаа. Уучлаарай гэж шинэ яам дээр бас нэг гишүүдэн зарим нэг эрүүл мэндийн шалтгаанаар хэрж амжааг нэг өвлөг төвтсөн бол. За Батардын гишүүн Батны богийн Батардын гишүүн. За баярлалаа энэ оролж ирж байгаа асуудлыг бол дэмжиж байгаа. Тэгээд хэлж байгаа асуудалтай холбогдвол энэ чухал асуудлыг хэлж байхад бол тэр уул уурхай яам сайд дэд сайд төрөө нэрийн бичгийн дарга